Энэ бичлэгийг наадмын урт амралтын өдрөөрөө сонсоосой, бас амьдралдаа хэрэг болгоосой гэж бодоод та бүхэндээ орчуулан хүргэж байна. За, энэ бичлэг дээр гарах залууг Jonathan Choi гэдэг. 2004 онд дэлхийн номер 1 их сургууль болох MIT-гийн анагаах ухааны их сургуулийг мэдрэлийн мэс засалч гэдэг маш нарийн мэргэжлээр төгссөн. Америкийн Нэгдсэн Улсад хамгийн өндөр цалинтай мэргэжлүүдийн нэг бол мэс засалчид. Тэр дундаа тархи мэдрэлийн системийн мэс засалчид байдаг. Мэргэжлээрээ 10 орчим жил нэртэй том мундаг эмнэлэгт ажиллаж байсан ийм нэг ирээдүйтэй Ази гаралтай залуу байна. Бас энэ бичлэгийг нь 16 сая хүн үзсэн байна. За, тэгээд юун талаар ярьсныг нь бага зэрэг товчлон найруулж орчуулснаа хүргэж байна. Hi, I'm Gooby. Би өмнө нь мэдрэлийн мэс засалч байсан юм аа. Би MIT-д суралцаж 4 жил анагаахын сургууль, 6 жил мэдрэлийн мэс заслын сургалтанд хамрагдсан. Дараа нь бараг 10 жилийн турш мэдрэлийн мэс засалч хийсэн. Ингээд нийтдээ амьдралынхаа 20 жилийг энэ замналд зориулсан. Гэвч би өнгөрсөн жил өөрийнхөө хүсэлтээр ажлаасаа гарсан. Хүмүүс яагаад гэж асуудаг ч 20 жилийг хамарсан шийдвэрийг хэдхэн минутанд тэдэнд тайлбарлах бололцоо байгаагүй. Ихэнхэд нь миний удаан тайлбарыг сонсоод зогсож байх цаг хугацаа байхгүй шүү дээ. Тиймээс цэгцтэй тайлбар өгөх үүднээс энэ бичлэгийг хийж байгаа юм.